Сайн байцгаана уу, та бүхэндээ өнөөдөр Adidas брендийн Climawarm технологийг танилцуулах гэж байна. Adidas брэнд нь бусад спортын брэндээс технологи болон загварыг хослуулснараа давуу талтай байдаг. Харин өнөөдрийн танилцуулах гэж байгаа энэхүү Climawarm технологи маань таны биеийн дулааныг гаднах температураас үл хамааран нэгэн хэмт барьдаг. Мөн энэхүү технологийг агуулсан материал нь амьсгалдаг буюу агаарын урсгалыг нэвтрүүлэх замаар таны биед цугларсан хөлсийг гадагшлуулдаг байгаа. Ингэснээрээ таныг бэлтгэл сургуульд хийхэд болон өдөр тутамд тань иймэрхүү технологитой хувцсыг өмсөхөд тав тухыг бүрэн мэдрүүлэх болно. Энэхүү дугаар маань та бүхэнд улсын их дэлгүүрийн зүүн талд байрлах Adidas-ын албан ёсны салбар дэлгүүрээс хүрлээ. Дараагийн дугаартаа Adidas-ын дахин шинэ технологиудыг танилцуулах болно.